Усандаа холбоотойгоороо гол усны эрэгт амарч зугаалах иргэдийн тоо өсөж байна. Голын усанд эндэж осолдох тохиолдол буурахгүй байгаатай холбоотойгоор онцгой байдлын газраас сэрэмжлүүлэн мэдээлэл ирүүлсэн байна. За он гарсаар 16 хүн голын усанд эндэж амьнасаа алдсан байна. Амарлт зугаалга үйлрэл ихсэнтэй холбоотойгоор нийслэлийн онцгой байдлын албанаас туулгуулын эрэг дагуу байнгын завт эргүүлгийг ажиллуулж байгаа юм байна. Шаардлагатай тохиолдолд онцгой байдлын 105 тоо дутсанд хандаж дуудлага мэдээлэл ирүүлж болохыг сануллаа. Өнөөдрийн байдлаар томоохон гол мөрөн үерийн төвчөнд хүрээгүй байгаач голын усанд эндэж ослох тохиолдол гарсаар байгаа юм байна. Он гарсаар 16 хүн голын усанд эндэж амьнасаа алдсны 4 баг насны хүүхэд байгаа гинэ. Мөн өнгөрсөн 5 дуусарын 17-нд Баян Улгийн аймагт 2 ч хүүхэд усанд эндэж ослолдсон ч өнөөдрийг хүртэл цогцсог нь олоогүй байгаа гинэ. Баян Улгийн аймгийн Бууц сумд болохоор 5 тоолт 15 настай 2 хүүхэд 5 сарын 17-ны өдөр усанд ослолдсон дуудлахаар одоо орон нутгийн онцгой байдлын газар иргэдтэй орон нутгийн одоо төрцөх хэрэгний удирдлагын байгууллагууд бас хамтран хэрэгтэй ажиллагааг өргөтлөсөн боловч өнөөдрийн байдлаар одоо 2 хүүхэд маань олдоогүй байна. 2014 онд бол нэг 100 хүн насорсон байдгийн тэрний 14 нь бага насны хүүхэд бас ослолдсон байдаг. Өнгөрсөн өдрүүдэд хараа юуруу идэргээд томоохон гол нуруудын сав газраар нэлээд хэмжээний хурд тундас орсон нь усны төвшингийн мэдүүлжээ. Эрх өдрүүдэд томоохон гол мөрний сав дагуу хурд тундас орох учраас гол ус гатлах, эрэг орчимд амарч цугалахтай анхаарал болгоомжтой байхыг онцгой байдлын албанаас сэрэмжлүүлж байна. Ялангуяа сурагчдын амралт эхэлж байгаа энэ үед усанд эндэж ослох тохиолдол ихсдэг учраас эцэг эхчүүдийг үр хүүхдэд тавих анхаарал халамжааны мэдүүлгийг сануллаа. Харилцагч байгууллагуудаас ирүүлсэн мэдээ